Солилцол шинэ дугаараар та үзэгч та бүхэнд дахин уулзч байна. Энэ удаагийн манд дугаарт Нисоны самтлагийн ахлагч дуучин Ин хамгал оролцож байна. За, рокийн замнал. Би бодохдоо одоо сүүлийн үед анх одоо ингээ нэг чам гоё юм тийм гранж альтернатив маягтай те ингэж гарч ирж ирсэн хамтлаг одоо нэлээ сүүлийн үед ялангуяа энэ шинээр гарч ирж байгаа сидинг харахад тэр гар хангалаг гэдэг дууг сонсоод ингээ харахад жаахан юм нэг рок талтай те өндөр тал руу те өндөр рок маяг юм болоод байна уу гэж ингэ харагдаад байна л да. Тийм тэгэхээр ер нь одоо энэ нэг тийм рок сэтгэлгээний гэх юм уу те өөрийн чинь нэг тийм рок амьдралын зам л ямар хувирал өөрчлөлтөөр ингэж өрнөд яваад байна. За энэ юм бас сайхан нэвтрүүлэгтээ орж оролцож байгаа найзтай баярлалаа. Өнөөдрийн мэдээг хүргэе чамд бол энэ бүх үзэгчдтэй. Тэгээд рокийн замнал юу болж байна гэж байгаа юм бэ те. Ер нь яг Нисоны самтлаг байгуулагдаад 20 жил болж байна. Одоо энэ 4 сарын 9-нд. Тэгээд одоо яг л одоо хүний амьдралын зам ямар юу одоо эхлэл өрнөл одоо ингээл яваа штт тэрнтэй адилхан миний хувийн одоо бас нэг тийм сонирхол гэх юм уу бас яг тэр зарчмаар явж байгаа болов уу тийм бас нэг хөгжих маягтай тийм ээ гэж бодож байна. Рок гэдэг хөгжим маань өөрө дотор яг ингээл одоо модоор ярих юм бол их олон салаатай тийм модалтай үндс нь рок гэх нэг юм гол вэ штт модны тийм. Тэгээд ийш одоо альтернатив, ийш одоо юу гэдэг нь гранж, ийш панк, ийш хард рок, ийш метал рок, трэш, тэгэл дэт метал гэл ингээл явна л да. Тэгэд яг уу ер нь хөгжимч рок хөгжим сонирхдаг хүмүүс дотроо бас ингээд бүр ингээд хүндийн сонсдог хэсэг байна тий. Дунд хэмжээний бас гранж, панк, хард сонсох хэмжээний хүмүүс байна. Бүр зөөлөн одоо тий энди сонсох хэмжээний ийм хүмүүс ингээ бас дотроо байгаа шүү дээ дотроо ингээ тэнтэй адилхан яг хөө Нисонс гэдэг хамтлаг байгаагийн хувьд бас аль болохоор ингээ бас нэг юмд баригдахгүй тий их гоё өргөн замаар фронтоор дайрах тийм бодолтой тэр бодлынхаа хүрээнд бас янз янзын юм туршилтууд хийгээ явж байгаа л да. Тэрний нэг нь одоо энэ шинээр гарч байгаа СИД-ийн бас ганц нэг доонууд бас ингээ явагдаж байгаа л да. Би ягаад шууд ингэж яриагаа ихсэн юм бэ гэхээр амгаа гэдэг Нисванас гэдэг хамтлаг бол одоо 20 хүрчээ. 20 жилийн одоо залуучуудтай тий, манайх сонирхогчдоо энэ урлагийн гал тогоонд амьдрлаа шүү дээ. Харьцангуй одоо нээлттэй байдаг. Ил тод хүмүүс маш их мэддэг. Тийм учраас одоо хоёлаа одоо зүгээр одоо ингээл нэг намтар CV яриадэл тавьж тий. Гэж бодоод л би шууд ерөөсөө л мэдсэн. Яраа баар яа гэж ингэж тийм нэ тийм ингэж асуусан шүү. Тэгсэн тэгсэн. За миний дараагийн асуулт юу вэ гэхээр миний ийм асуух гэдэг. Одоо 20 жил жилийн 20 жилийн эцэст амгаа бол одоо 40 гарчлаа гэмээ. Тэглээ. Тэг бас ингээд уран бүтээлчийн нас тэр амьдралын үр хүзэл санаа тийм ээ амьдралын дуршлаг тэр бүхэн бас урал бүтээл нөлөөлдөг штэ. Тэгээд одоо яг энэ дуршлагаараа ч юм уу те тэр насаараа ч юм уу одоо тэр хэв цаг бараар хэв шинж стил тийм ээ тэр нэг ритм энэ бүхэнд чи бас нэг тодорхой хэмжээний одоо хувирал байна уу шинжлэл хийгдэж байна уу. Ерөнхийдөө одоо ингээл замаад маш олон цум гаргасан шүү дээ. Дөрөв цуглаа алдаа ирсэн. Хүчил төрөгч гээд 9 он гаргасан. Саарлыг гэж 2002 онд гаргасан. Нисдэг тав гээд 6 онд гаргасан. Тэгээ одоо 16 10 жилийн дараа дөрөв цумд гарч байгаа хэрэг болж байгаа. Тий. 10 жил болохоор тухайл бол одоо цумгуудын хооронд бас нэг тийм ялгаа байдаг юм байна гээд байдаг юм ярьж байгаа. Тий. Ингээд тийм байна. Яг анхны хүчил төрөгч сэдэв бол ганц имин сан гэдэг дугаар нь хүмүүс мэдэн тэрний дотор сургууль нараа сан тэргээд 17-8 дуу байдаг юм. Тэр болохоор анхны 96 он Нисоны самлагд байгуулагдчих байх үед 95-аас 96, 97 онд зохиогдсон дуунуудыг 99 онд CD болгоо гаргацсан. Тэр болохоор юу гэхээр бидний яг 10
7 8 9 20 насны үед ямар бодол одоо тэр үед л одоо сургууль нуруусаа гэж хаас. Одоо би 40 хүрчээ сургууль нуруусаа хийрээсээ яаж байгаа ч тээ. За ингээд одоо тодорхой ялгаа өөрчлөгч. Ялгаа гарч байгаа ч тээ. А жишээ нь бүр модлын л өөрчлөн play time дээр би сургууль нуруусаа аваа гэх тэр нэг анхны сэдэний хадуунууд дуулахад надад бас жоохон арай л бацаандаад нэг хүүхдүүд болж байгаа ч юм шиг тухайн үедээ тэр бол амар дуусан бохоггүй баах ямар гэж чинь дуулчихвэ гэж шуугаан гараал тэ тэгтэл тэгжсэн одоо бол хүмүүсийн чих онгоцсон тэ зөндөө юм сонсдог болсон болохоор одоо нэг сонирм биш байж болно тэ гэхдээ бидний хувьд гэсэн бас ингэдэг дуу маань бас арай л багдах хэмжээтэй тэ хүүхдийн санаа гэдэг шиг болж байгаа. Хоёр дахь сэдэв маань 2002 онд гарсан саарл үгээд одоо нэг хизээ нэгэн цагт бид нисэж магадгүй автар автраар нэгтгээд тесрэлтгээ доонууд та тэр болохоор бас нэг 20 гарцсан байна. Тэр нөгөөх нь бол 10 хэдтэй бацааны уугийн сэтгэлгээ байна. Нөгөөх нь 20 дүн гэж гараад оюутан залуучууд бас нэг амьдрал үзэл бодол нэг тогтж ядах гэ юм юм руу ингээл сонирхсан нэг тийм байна. За тэгээ 2006 онд гарсан сэтг тав бол их сургууль төгссөн нэг хүмүүс байдаг шүү дээ. За ерөнхийдөө сурах юмаа сурчлаа гэл яг тийм юм надад бодогддог байхгүй юу. Тэгээ одоо энэ дөрөлт цомогоо маань харин яг яахыг нь бол мэдэхгүй байна. Энийгээр бол яг миний хувьд ямар ч хэлсэн бас нэг урдны гураас арай өөр бас нэг эрэл хайгуул хийгээд нэг өөрийгөө бас тэг нэг байрнаас биш арай нэг юм хайсан ирсэн тийм их их хичээсэн юм байх болвол гэж бодож байна. Яг одоо энэ CD-г ерөнхийдөө хүмүүс сонсоод нэг жилийн дараа манай энэ CD чинь шууд нөгөө pop дуу шиг шууд хүнд хүрчихгүй л дээ. Эхлээд хүмүүс сонсох гэж хэцүү байлаа. Сонс арай гэж хүлээж аав, сонсно. Тэгээд шууд хүлээж авахгүй. Тэгээд нэг жил болно. 2 жил, 3 жилийн дараа гинт толгоонд нь орж ирэн л дээ. Рок хөгжим чинь. Аа тэнгүүт нэрээ энэ сонс чинь энэ онцгой байна. Энэ гайгүй байна гэд ярил л даа. Тэгэхээр тэр үед л энэ талаар ярьдаг. Одоо тэгэл 10 жил гэж шүү дээ. Одоо сүүлийн 2 сонгоны хооронд 10 жил байна тийм үү? Яагаад ингэж их удаа? За ингэсэн. 2006 онд одоо тэр нэстэг тав гэсэн сэтийн дээрээс бид нар нэг байшингийн дээвэр дээр бүр альбом DVD болгоо гаргасан. Тэгээд тэнцээ болохоор хамтлагийн бүрэлдэхүүн нэгдүгээр өөрчлөлт гарсан юм аа. Одоо хуучин гишүүд маань хөв хөв амьдрлаа хөөхн хөөгөөд одоо тус тустай гарыг гээд ингэдэг. Тэгээд шин залуучууд ба орж ирсэн. За тэгээд бас хувийн амьдралаа зохицуулах гэдэг ингээ явах гэж юу дуутаа хууртаа мандаа. За зарим үед бол дампуурс уу яа л би. Тэрийг бол хүлээн зөвшөөрлө. Тэгээд нэг мэдсэн чи 10 жил болсон байгаа байхгүй. Яг хоо энэ CD бол 2 жилийн өмнө баг бэлэн болсон л доо. Тэгээд дуучин дастанд гэх студид дээр нэстэг тавгийн битсэн студид дээр одоо 2 дахь CD нэгс нэ 4 дэх CD мань 3 4 дэх нь болохоор Dash Gang битсэн гэсэн хэрэг. Монгол улсын гаяж үжиг чинь дуучин төс дондаг байна шүү дээ. Тэр хүн манай нэстэг 5 3 4 дугаар альбом битсэн. Тэгэд нараг 2 жилийн өмнө энэ CD мань бэлэн болцсон л доо. Тэгээд бид хэд чинь нөгөө мөнгө санганы асуудал гээд нэг найз нөхд маань мөнгө төлөөд студийн зардал энэ төр авах юм болоо. Нэгдсэн чинь 1 жил өнгөрцөө. Тэгээд хэвлэлтэнд явуулах юм бодсоорс нэг мэдсэн чинь 2 жил өнгөрцөн байна л да. Түнс тэгээд яг 10 жил болчихлоо. Түнс 3 жилийн өмнө баг 2 3 жилийн өмнө бэлэн болсон CD байна л да. За 2 3 жилийн өмнө ингээд CD ингээд боогоо тавьдсан. Тэгээд тэрнээс хойш мэдээ шинэ өрөмтэй л ээж л байгаа л гэдэг тий. Одоо айгу дахиад тий дараагийн зам санаас гараад дараагийн зам зам шүү дээ. Ер нь төлөвлөсөн юм байна. Төлөвлөсөн юм байгаа. Одоо нэг энэ шиг энэ нэг айхтар нэртэй CD бол ягхоо урдны CD-ийн нэр манай галсан сөх манай хамтлагийн бас үүсгэн байгуулсан манай найз
гасан сөх маань яг хоо ерөнхийдөө философийн үрд нөлөөсөн байдаг. А түнс яг манерийн дууны одоо үг гэхээр бол 1-2 байдаг хоцгой түнс. А одоо энэ сэдвийн дээр болохоор гасан сөхө 12 дууны 4-5 болохоор гасан сөхө цэвэр шүлгээр хийгдсэн болохоор их өрмөц болсон байх гэж би бодод байгаа л да. Тэр чинь би зөвхөн гасан сөх зөхөсөн гэхээр арай өөр бас болсон байх ёстой гэж би хараад байгаа. Эндээс аабан бэбэн гэж тэр гар хангах гэж бол сэдний нэрээр нэрлсэн дуу байна. Тэгээд сэтгэл хөдлөн гэж байна. Далд оюун ухаа. Тэгээд би тэрийг нээлч гэснэг үүнээс хойш би гэдэг ингээд 5 дууны үг гасан сөх байгаа байхгүй. Бурхан тэлэх зөвлөгөө номноос нь. Яхаа авраг бол энэ номноос наа чин дуу болохоор зөндөл авах. Би бол дууны шүлэг бичээд өгөөч гэхэд тэгэхээр өөрт чинь бараг ийм дуцаа ном байгаа зү тэ гэлээ. Тэгээд яг юм бичиж өгөхгүй болохоор нарахгүй юм нэ. Эргүүлсээр гад олсон шүлгүүд байна л та. Тэгэхээр их өрмөц юу гарах ах гэж бодож байгаа. Тэгээд энэ бол яг ингээд ширүүн нэртэй ширүүн дор ийм альбом гарна. Дараагийн бас нэг санаа бол байгаа. Бас яг иймэрхүү ширүүн юм хийгээд за одоо яг би ерхэд ажиллаа хийцэн болохоор нуух ах яг сэтгэл мэдрэлийн өвчтөнд ингээд дахиад нэг юм альбом гаргах гэж бодож байгаа. Гэтэ яг 8-10 дуутаа цэвэр трэш одоо яг гар хангалах гэдэг шиг дандаа юм оо та хүчтэй тийм трэш гэх юм уу одоо панк хардкор гэх юм уу тиймэрхүү стил нэгэн хүнд стил юм хийгээд тэгэл засрыг гэж бодож байгаа. Тэгэл цаашаа бол зөөлрөө одоо та яа ийг хамглалаа амдрий. Цаашдаа зөөлрөн гэсэн итгэл найдал байна. Тэрийг бол цаа битггүй. Зөвхөн бодож байгаа ширүүн байна тийм үү? Төлөвлөгөө бол юм байна. Одоо араас нь цус дахиад ширүүлсэн гэж бодож байгаа. За одоо юу энэ нэг уран бүтээлийн нэг юм ширүүн үе байна шүү дээ. Энэ юунаас шалтгаалж байна? Гэхдээ ерөөсөө юм л юм байл та. Бас янз янз юм байл та. Бас нэг айдис ч би бас биар чамдагч байгаа юу одоо хоёр хэлбэр байж болно л доо одоо болооч ах байж тээ өргөн амлахын алтан зул зөхөд гавьяат болооч ах надад хэлсэн замга хүн чи хэцүү штэ ингээл 40 хүрэхээс өмнө сайн хийхгүй бол 40-с цаашаа зогсчдээ шүү гэл надад хэлсэн баргээл орч яних тийм айц төрүүлсэн л дээ за одоо 90 л нэг те ямар бяртаа байгаа тэргээл үзүүлэх цаг юм байна гэсэн нэг тийм бодол нөгөөдөр одоо нөгөө нэг бөхөр бол нэг эр бярын нэг тэнцэл гэдэг шиг тий бас нэг тим юм амтгатаад байгаа юм бас тэгээд энэ хоёр одоо аль нь тэгээд сайхан нийлүүлэл тэгэл арга байл гэж бодож байгаа шин. За хамтлагийн мөрөлдөхүүн ерөнхийдөө шинжлэгдсэн байгаа тийм үү? Яг хуучнаас бас гитарч дархаа битер бол насаар 20 жил буурай сагсаа а бөмбөрчин маань орж яд 8-9 жил болцсон. Сог гитарч 6-7 жил ихэр бас одоо шинэ гэж бас хэлж болохгүй болчиход байгаа байхгүй юу? Хуучин зүгээр яг шинэ уран бүтээл хийж байгаа л болохоос хуучин осууд маань байхгүй юу? Бас тэгэхэр ч юм. Ер нь дахиад өшөө өөрчлөлт орох юм одоо нүсвэнээс юм болтгоонд. Гэхдээ одоо ингээд сэтгэл санаа хамтлаг гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Сайн дурын үндсэн дээр байгуулагдсан. Тэгээд амьдрал ах уу хүмүүс ч янз янз юм гарч ирж шүү дээ. Гинт гадагш татгачаа сургуулаар явах болвол одоо бид нар яачихгүй. Энэ бол цэвэр одоо сайн дурын үндсэн дээр байгуулагдсан болохоор сайн дуртай үедээ гарч болно, дуртай үедээ орж болно тий. Ийм л юм байгаа байхгүй юу? Ер нь бол түнс одоо нэг намын даалгавар автсан шиг чинь насаараа гэж. Энэ бол хув хүний нөгөө өөрсдийнх нь характераас л шалтгаалж үнэхээр гоё ингээд гоё нэгдээд хоорондоо ойлголцоод байл ингээд яваал ойлголцохгүй үед бол одоо бас байгаад байж болохгүй тийм л очиртай. Тэгээ ерөнхийдөө ер нь бол рок хамтлагийн одоо стандарт бүрэлдэхүүн нэгэн хүн байх хэрэгтэй. Одоо тухайл стандарт гэдэг юм яг гоё бөмбөрч ойлголцож таа. За бөмбөрч ойлгол. Бас гитар ойлгож таа. За тэгээд сол гитар юм одоо нэгдүгээр гитар ойлгож таа. Хоёрдугаар гитар ингээд ерөнхийдөө бол дөрв байдаг. А гэхдээ одоо чинь Нирвана гэдэг одоо алдартай хамлаг манай одоо багш гэж хэлж байгаа хамлаг бол ерөөсөөр гурвалх нэг шүү дээ. Бөмбөр, бас, авраг бол өөрөөр гитар сол холио тоглолцдог тийм. Яг харим хүмүүс их ядуу энтер гэж ярьдаг л да. Одоо хоёр хүн гитараар дуурсан ядуу матуу гэсэн. А тэр хамлагт болохоор донж гэж юм байдаг хгүй. Цөөхөлөх нүртлээ. Айгүй их юмны нэг ур сайтай, ур хийц сайтай гаргаад ирж ус болно. Юмны олноор биш. Одоо юмны ив ортой та уран чадвар тий
тэрүүгээр л хэмжигдэл. Яг нь стандарт 3-аас 4 л байдаг л да. Тэгээд дээр нь даралт түвшин нэмэгдэж болно тий. Стил жанраас ашиглах. Даралт түвшин нэг нэгтэй ерөнхийдөө нэг тийм. Тэгээд дээр нь вокал артлын дуучид энэ бас нэмэгдэж болно. Тэгээд дээр нь одоо үлээвэр хөгжим энэ төр гэдэг тухайн стил жанраас нэг хэдл бол хэд болно л да. Тэр нь хамгийн төвчгэнтэй бол хамгийн цөөх хүлхнээ хоёр хүнтэй хамтлагч байгаа шүү дээ. White Stripes гэдэг хамтлаг байдаг. Ахтай хоёр, эмэгтэй хэрэгтэй хоёр ихэрчүүлээ. Бөмбөртөө дуулаад нөгөөх нь гитараа тоглочдөг. Хоёлохноо тэгээ бас цум авцсан хамтлагууд гадуур байж шүү дээ. Тэгээ ганцаараа бас жишээлбэл тоглож байна тийм. Ямар дуу яаж дуургаж хүмүүс төрөх вэ гэдгээс шилтгаалх юм шиг. Тийм шүү дээ. Эрдөө тийм. За амьдрал ахуйгаа шийдээд нэлээд удчлаа гэж байна шүү дээ. Тэгсэн. Амьдрал ахуйхаа санаа хачнаас яриач. Яг хүн л юм чинь хүний амьдралаар л амьдрин шүү дээ. Өөрөөр нэг тэмээ өвдөж тингээ тэмээ төлөж тингээ өвдөхгүй гэдэг л. Тэр шиг бэгшнэ рок гэд хүний амьдралаас хайчхад амьдралын зам яснаас сайхан гэрүүлтэй болсон. Сайхан охинтой хөрх охинтой болсон. Тэгэл одоо яг одоо хүний амьдрал ямар гэдэг вэ? Тэгэл тэр баяр баясгалан гэсэн ингээд хэдлээ тавьжээ. Яг нөгөө нэг хамгийн гол нэг гэдэг юм байна. Гэр бүл гэдэг чинь их чухал юм байдгийг ерөөс ойлгоогүй байсан юм байна. Залуу насндаа тийм ингээд салхич орох шиг нэг л их рокер хүн айлах төлөвлөгөөтэй тийм. Яасан тийм одоо намайг их ухааруулж байгаа, их томоочулж байгаа гэр бүл маань тийм өр хүүхэд маш сайхан байгаа мэдээж. Тэгээд юу гэхээр одоо юм юм хийгээд их чинь л одоо арай өөр болчихдгийл юм байна. Урд нь нэгэ зөвхөн өөрийгөө боддог байсан ч юм уу та хаашаа. Эсвэл тэрээс огт юм боддгоо байсан юм уу? Юунаас ч айж ичдэггүй одоо тийм зоригтой эремгий байсан юм уу? Одоо ч юм бас жоохон юмд бодолтой ханддаг энэ төр болно шүү дээ. Тийм. Тийм. Одоо апл зү мэдэм. Аав яаж л хүндэг зү? Оо. Манай их нэр жоохон шооч хүн байхгүй юм бол тий. Орч төр жишээ нэг л яунд явж байгаа цэцэрлэг төрөлнгээр манай ахын чинь дөрөв тавтай айгүй аавдаа болохоор их их ээжээсээ жоохон юм ээ тэгэл шууд тэрэгдэг үл ингээл тэрэл тээ бишнээ ядарсан гэсэн ингээл байдгаар аа тэрэл хамаг хөсөлтөө баталтай л ингээл янгот манай хүн шоолжсан та чи саяхан нэг хөшин шаг манай хан зүгээр сонсор гертэ байж байгаа гэсэн нэр дэвшигчгээ нэг экс түүц юм байсан уу да нэг их уралд нэр дэвших гээдсэн хамаг гой терэ тарайл яваадтэй. Тэр шиг намайг ч одоо гэртээ болохоор гадуур гэрүүл хэвтэй явах аюул нэр дэвших чинь яваад гэдэг шээ. Охидынхаа хүссэн бүгдийг хийдэг хаа шээ. Тэврийг гэвэл тэврээ юм уу бид авч гэртээ орж ирэхээр жоох зонгоо гэдэг аа. Охинтойго компьютер балацлаж яадаг гэдэг жоох өгч гэдрийг бас. Гэтэл энэ бол яг гэрүүлний сайхан хаас жаргал юм л та тий. Гой гой мэтэж аав хүний үүргийг бас тэгэхээр бид нар яав ээжэд бас биднийг яаж өсгөлөө те тэр л бодогдно л та мэдээж бид хэд одоо яаж өсгөлөө те тийм ээ а дөрв тавтай гэж чи төгөх гэж байгаа одоо тэг дүүм үү гаргаж өгөх төлөвлөгөө байхгүй нэ ээж л бид хөлгдө аа бас өгөхгүй үү гэж бас эн чинь бас яадаг юм бэ ёо мэдлийн хүрээ бас багтаа тийм байна. Гэрүүл төлөлт гэдэг чинь бас их нарийн юм байх юм байна. Тийм. За болохгүй тийм ээ. Эрдэнтийх тийм ээ. Эрдэнтийх, эрдэнтед байж байгаа хэдэн онд орж ирлээ та? 91 он багшийн сургуульд орчихсон. Хоётон болоод. Тийм, багшийн сургууль. Багшийн сургууль соёлын шиг. Эхлээ багшийн сургуульд гэсэн. 91-с 95.
91 оны яг эд зах зээлэр багшийн сургуулийн хөгжмийн ангид хөгжмийн салбар гэж одоо манай Монголын их мондөгчлөлт өгсөн юм манай сургуулийн ч барахтай шүү дээ. Тэр сургуульд орж ирсэн. Тэгээд 91-95 онд сураад төгссөн, амжилттай төгссөн. А соёлт бол багш болсон юм байна шүү дээ. Тий, дуу хөгжмийн багш амжилттай хүн шүү дээ. Тэгээд соёлт болохоор хормистрийн ангид сурж байгаад тэгээд талаас нь сонс гээд галсан сүхийг дагаад уруу татагтаад тэгээд л явсан юм л дээ. Төгс суйсыг бол төгсөөгөө багшаас бол төгссөн. А суйсыг төгсөөг юм байна. Төгсөөг шүү дээ. Цаача хайцсан шүү дээ. Төгс нь хормистр болох гэж. Тий. Ер нь яг хормистртэй жоохон сонирхолтой байсан л да. Уулын зохиомч ангид орё гэж бодоод яг манай дээдл одоо сэрвд урлагийн гоц төлцсөн сэрвд манай дээдл ангид тэдний ангид болохоор юм зохиомч гээд ангиусан. Би бас тэдний дараагийн төсөл болохоор тийм ангид орох юмс гэж их бодож ирсэн л да. Айгүй хөмөрөөдөд яг тэгсэн чинь манад одоо миний ордог жил 95 оны юм дээр конкурсын дээр юу байхгүйсэн. Зохиомч анги болохгүй. Найрлалтуу симфони удирдахч анги хоёр анги гэсэн байхгүй. Тэгээд яг зүгээр байхаар гээд конкурс өгсөн чинь тэнцсэн. Тэгээд айгүй дээгүүр оноод тэнцсэн л дээ суйстай бас. Тэгээд кимэн би нэг найрлалт өнөдр таач жоох сонирхолгүй. Тэгэд байжсэн чинь яг хат энэ дээр тэгээд сурмаар шүү. Ихтэй яг завсраа цохиомжоо жоох сайжруулъя гэсэн бодолтой байжсэн. Тэгэд тэгсэн чинь 10 сард галсан сүх гэж хайж олж ирсэн намайг сэрөт хэлж өгсөн юм байл л дээ. Манай дуудлаа яг тэг мгаа гээд гаргаад сонь сонь доо цохиод гээд тэгэд яг галсан сүхтэй танилцаад ерөнхийд дээр 95 оны 10 сард л та. А юугаа тий. Ерөөсөө багшин сургуулийн 95 оны хаврын шууд сүйс шалгалт өгөөд хэлчихгүй юу? Ер нь тэр бол тэгээ дуулаагүй дуулж эхлэх байсан юм аа. Нисвэнэс тэр 93-аас 95 оны хооронд оюутан багтаа хүчтэй баанадрыг манай сургуулийн одоо АИС гэж хамтлаг байсан. Хүчтэй баанадрыг гэж манай нэг сол гитаршны аавын хууч хамтлаг дээр бас би дуулахгүй л дээ даралт төгж болчихоо. Тий хамтлагийн хойм одоо даралт хоёр кассет авчихсан чи божигнуулж ялж штэ. Улаан булан тэрээс бол дуу зохион зохио дуу бол зохиох хувьд бол дуу зохиох хувьд бол юу л да бүр 5 дугаар ангиас эхлээд дуу зохиогоо 8 дугаар ангид эрдэнэ төхөөрхөн нэрд гарцсан бас. Тий туслан мусланд ингээ яван гот миний дуу энэ төр тусланд ингээ тардаг тий тэгээ зохиомл дуу энэ төргээд төхөөрхөн гад дуу яатсан бас тэгээ багшийн суулч мондөг дуу зохиодох хүн шиг л орж ирсэн шүү дээ. Тэгээд шууд нэг онлайн үзэж дэрийг өгөхөд хинч бишээ мэдээд кэсиг хямарсан. Гэхдээ яг дуугаа бол дуу зохиодгороо зохиожлээсэн. Багшийн сурвал сурж байхдаа одоо энэ салхийн нанди хайр гэдэг дуугаа байстаг анхны хайр гэдэг тиймэрхүү стилийн нэг бас нэг хурч одоо дуу байтгал та зөв яах. Манай ангийнхны хэмжээнд мэддэг болоо. Тэр бол нэг санаа. Тэр нэг төрлийн жан бат. Тэр ирсэн тийм pop болж байгаа гэсэн шүү дээ. Так pop. Гэтэл сүүл рүүгээ жоохон өндөрх маягтай болж байгаа. Сүүлд ороод гасан сүхтэй тэр аа танилцаад гасан сүхний шүлэн дээр нөгөө 96 оны 1 сард утасны дугаар, утасны чинь дугаар аримагш дууд. Утасны дугаар яг байгаа шүү дээ. За тэрийг хийгээд тэгээ хамгийн анхны дугаар моодыг 96 оны 1 сараас эго өөр болсон л та. Өөрийнхөө нөгөө хийдэг юмтай эго жохрок талар болсон гэх юм уу. 96-аас 96-аас 5-аас бол урагшаа жохрок. Поп мэй. А яг нисвэний хамтлаг өөрөнд тийм би даасан тоглолтыг хийжээ их хэллүүтэйгаа. Бид нар ойн жилд чи 23 удаа сөхөрхөн дунд цэргийн хэмээд тоглолт хийгээд итгэл та. За өнгөрсөн жил бид нар ч 20 жилийн хойг тохиолдуулад 3 альбом яг нэг нэгээр нь зөвхөн альбом тус бүрээр нь тоглолт хийсэн байгаа гэдэг газар. Тэр нь 6 сарын 6-нд анхны хүчтэйгчд тоглоод 9 сарын 18-нд саарл үеийг тоглоод 11 сарын 20-нд нэстгий тавгаад зөвхөн тэр альбом тоглосон байна. Тэгээ одоо ингээд 20 жил тэгээ залгаж байгаа байхгүй. Тэгээд шинэ альбомтойгоо залгаж байгаа. Тэгэд энэ наадмын дараа бизнес фестийн хадараа бид нэр а CD манд өгч өчтөр худалдаа нарс учраас жоохон хүмүүс танилцсны дараа 6 сард юм уу 8 сард ч юм уу би даасна. Одоо энэ цонгийнхаа байрыг бол тусна хийн гэж бодож байгаа. Төлөвлөсөн юм бол би а бизнес фестийн үед болохоор а бас жоохон босго өндөртөө
гэж ойлгож байна. Ягаад гэвэл бид нар ч нөө цаг бага учраас заалан болж байгаа. 91-6-аас 7 цагаас хэтрэхгүй гарах хэвээр. Тэгэхээр тэнд цөөхөн амтлагууд, чанартай амтлагууд орох хэвээр л доо ер нь. Тэгээд дажгүй сайн амтлагууд бол бид нар шилж оролцуулдгаа гэж бас боддог. Хойдоо. Тэгээд энэ жилийн хувьд манай 20 жилийн болж болохоор манай дээдлийн үе одоо харан хамлагийн ханар маань ирэхээр болсон байгаа. Хурд хамлаг маань ирэхээр болсон ба шар хариг байна. Айсис хэлэх гээд энэ ахмарын хамлагууд ирж бас манай бизнес фест орж байгаа маань бидний хувьд бол бас их том баяр бас болж байгаа юм л да. А тэгээд манай үеийнхнээс бол нисаа хамлагтаа зэрэг гарсан гэж хэлж болохоор мэдэн хамлаг, найтри хамлаг байна. Тэгээ манай дараагийн үеийнхээр ч бол лимонс, булсараа, файр гэдэг хамлагууд. За тэрний дараагийн хамлагуудаас бас гоё гоё хамлагууд бас энд орж байгаа. Шинээр гарч ирсэн миний бас дуртай метал хамлагууд бас орж байгаа. Нийтдээ 20 жилд 20 хамлаг энэ жилийн нисэс фестэд орж байгаагаараа онцлог юм байна. Одоо манай одоо рок ертөнцийн хэрцмөө маш их гоё болж ийн л тааш олон те олон төлөвлөлттэй те янз бүрийн амьсгал залуучууд ихээр гарч ирж байна. А хуучны амтлагууд одоо тохиолвол Нисванис юуийн ч юм уу те Нисванис юуийн ч юм уу нэг тийм юуга одоо үндсэн маняараа гэх юм уу те барьж явах тэр нэг тууштай байх гэдэг тал дээр ерэн жаахан учиртдагтай шиг мэдээд юм байна. Одоо нэг шинэ хамлагууд нь юм уу хуучаа хуучнууд нь те юмдаа тууштай байх гэдэг тэр үү? Тий. Ер нь миний зүгээр надад л таашлууд гэдэг чинь одоо хуучны та нарын үеийнхээс л одоо Нисванисаас бусд нь бол ерөнхийдөө бараг л рокоос одоо хайлтсан гэсэн үг юм аа те. Роко болоод нэг тийм поптууд болчихдаг юм уу янз бүрийн тийм энэ үндсэн манер гэдэг юм уу стилдээ үнэнч байх гэж ярьдаг шүү дээ. Тэр талаар л жаахан дутагдал байдаг л санагдаад би юу гэж боддог. А тэр бол юу л та би энэ дээр бол нэг төгнөлт бол хийхгүй яагаад гэвэл энэ хуучвал ч юм уу энэ одоо өөрөө хэлэх гээд байгаа ямар нэг хандлага байгаа бол би бол яг хоо тэр хандлагуудын одоо ямар юм хийж явж байгаа өдр бол тухайл бол би бол дүгнэхгүй дүгнэх ёсгүй дүгнэхгүй бас а тэрийг бол ард тум цаг хугацаа дүгнэх ёстой а тэр хандлага өнөөдөр одоо хамлгууд байгаад оршин тогтноод байгаад яваад байгаа гэдэг бол чинь байх ёстой болоод явж байгаа гэсэн а түүнээс хараад тэр хамлгийг тэм юм дуулах ёстой гэд та бүтэр бол заах бол айгүй очилт дутагдталтай тэд нэр дуртай юм а хийж байгаа бид нэр дуртай юм а хийж л ахс тахгүй тэгээд энийг нь ард түмэр цаг хугацааш хөх асуудал мөн тэгж л болж байна хөөс одоо би тэр хамлгийн тэр дуу таалагдахгүй байна сонс энэ дуу таалагдахгүй байна ингээд яриад байгаад бол хизээш дуусахгүй дуусахгүй яриа гэдэг шиг тийм утгагүй яриа болно л да тэгэхээр ара ерөөсөө өмнө нь нэг тийм жорийн тааруулаад л өөртөө хүлээж авч явах хэрэгтэй байхгүй мөн тэгж бодож байна ер нь бол өөрчлөгдөх ёстой юу өөрчлөлт байдаг юм бай. Хорвоод л хийчих өдр болго өдр болго өөр штэ. Хүн болго өөр те. Тэгэхэр чи юм болго нэг л хийв юм байгаад бол ойлгохтой штэ. За энэ янз бүрийн хийж ахс таахгүй. Туршиж үзэж ахс та те. Нэг гоё юм хийж үзэж болно. Нэг муухай юм хийж үзээд. Тэгээд тэндээс аль нэг нь авах сонголтоо те. Тэгээд цааш явах хэрэгтэй таахгүй. Түнэс би өөрчлөгчл баларчих гээд байнгээл техгүй бол нэг бол цэцгээ цэрмаач юм уу намайг таалхаа болчих гээд байна зэрэгтэл маань хайчих гээд байна ингэж баригдчих жоох юм бол ямар ч утгагүй ойлгохтой үст тэгснээс би ийм сонирхож байна ийм хийч чадна ингэж байна ингээд алдчихлаа гэхдээ би алдаага ингэж заслаа гээл амьдралын жамаа ийм л байх хэрэгтэй юм чинь тийм үү хэгжил бодчих тийм болохоор би ялангуяа тийм өөрсөндөө туршилт хийгээд шинийг хайсан хүмүүсийг одоо их талархаж хүлээж авдаг шүү дээ өөрөө ч бас би тийм дуртай
Ялангуяа ер нь рок гэдэг юм чи өөрө тухайн одоо уран бүтээлчдийн одоо нэг амьдралыг үзэх үзэл санаатай тийм ээ. Магадгүй тэр нэг цохрол бохирмэл ч юм уу тэр дотоод хөшмөл байдал эсвэл тийм нэг нэг тийм тесрэлттэй тийм юм нэмзэгэлдэг тэр сэтгэл сэтгэл зүйтэй холбоотой юм шиг санагдлаа л да. Аа. Өөрөөр хэлбэл ер нь л бол үзэл санаатай холбоотой тийм. Тий. Тэгэхээр хүн нэг зам гараал байх ёстой шүү дээ уулна. Гэхдээ яг ер нь рок гэхэр л заавал уур хилэн тохиомдол гэдэг юм аахгүй тэр нь. Яг бай тэр хүн өөрөө ямар нэг юмд яаж хандчихээ. Тэг яг ямар байгаа нь тэргээ хийгээл уучлах ёстой л гэж бодсон шүү дээ. Би хувьдаа бол би яг ямар байна гэдгийг хэрэв хүсвэл тэрийг л хийе яВДэг. Тэгээ тэрнээсээ би таашаал аваад гой сонигдвол гой. Яг би буруу мэдсэн бол яг буруу мэдчих ахиж ингэхгүй гэж бодоол тэгээ цаашаал явахыг хүсдэг шүү дээ. Бусад хүмүүс бас тэгтгэл байл гэдэг бодвол. Тэгтгэл байна. Аа ер нь юу гэж бодож байна одоо энэ оракул тэртээ дүргүй одоо манай хөгжмийн урлагийн нэг томоохон одоо салбар байна тийм үү? Аа. Зайшгүй одоо хөгжчих хэвээр. Хөгжих хэвээр, урагшлах хэвээр, тийм ээ. Тэр тал дээр одоо манайрах крод ямар шоухан байдалтай амжилт олж байна. Маш сайн байгаа гэж би хэлсэн. Манад одоо байхгүй юм байхгүй байлаа шүү дээ. Боллоо шүү дээ. За, классик рок гэх юм бол одоо хард рок гэхэр харангуй, метал рок гэхэр одоо хурд гэл. Одоо энэ хоёрын чадвартаа бол хийж харьцахгүй. Агуу. Ярих юм байхгүй. За тэгээд дунд үеигээд заахан манайх нэг алдаг өнөг байж болно хамаагүй байхгүй ч гэсэн болно. Тэгээд манайхаас хойшооч альтернативгээд дэлхийн хөгжмийн өрсөлдөлд ямар хачиг халахтайсан байхгүй юм байхгүй шүү дээ. Альтернатив нь байна, инди нь байна, тий? Одоо тэг панк нь ч байна, pop нь ч байна, post punk нь ч байна. Одоо юу вэ тий? Бүгд байна. Одоо бүр сүүлийн үед буцаад одоо hard rock гэж reckon гэдэг хамтлаг байна. Бас л яг одоо хараагийн стилээр тоглож байгаа шүү. Сайн тоглож байгаа хүмүүс байна. Тэгээ би дуртай бүр метал, death metal одоо хүн метал чиглэлээр Crawl of Clone гэдэг миний бас хайртай дүүнер өн. Тэдэр бол дэлхийн супер рокстар шиг тоглолтой. Надад бол тийх санагдах. Гой. Одооны хүүхдүүд энэ Монгол дараа монголчууч хийх их арестай айхтар шиг. Цөөхөлд нүрдлээ. Муухай шуурмстай гэдэг чинь. Хинт ч дэлхийн дэлхийн одоо тийч урд хөрсгөл яг чинь тэр түм мөмө хүмүүс дотор хизээ тэгэд цаороод гараад салгад байгаа. А тэд нар бол дандан гараад мундаг гэж байгаа. Нийлхээрээ явдаг. А манайхан ч юм бол дангаар дангаараа бол нэх явахгүй л дээ. Нийлхээрээ цөм болчиход идэг. Тэгээд данж нийлж өгдөг. Жохо их цантаа одоо амбицтэй л болсод юм шиг байна л да. Тэгээд тэр багийн уран бүтээл, багийн спортууд тэр нэг нийлчих юм бол уулын дийлдэх болсод юм шиг санагддаг шүү дээ. Тэрний илэрхийлэлд одоо бас энэ хамтлагууд ч гэсэн нэгээр харагдах байх гэж бодож байна. Одоо хийгээд эхлээд энэ дуу хоороо хийгээд яг энэ замаар явж байгаа хамтлагуудтай айгүй сайн хамтлагууд байна. Би дотор айгүй дуртай өнөлж явдаг зөнтэй хамтлагууд байна шүү дээ. Би бол сэтгэл хангалуун байдаг энэ төрөл. Ер нь бол бас нэг юу яадаг энэ төр юм байдаг. Одоо залхам чалаагаар байдаг гэдэг ч юм уу тийм. Эсвэл Нисванисийн одоо ер нь одоо хамтлагийнхаа залхам чалаа гэдэг халааг бэлдэх ч юм уу эсвэл тийм нэг юм байхгүй эсвэл зүгээр ингээд энүүгээр за тийм яг энэ дээр нэг юм бодолтой байдаг юм аа хамтлагийн сансын залгамчлаа гэхээр одоо ямар байх хэвээр одоо наттай айлхын дуулах хэвээр маш их наттай айлхын царай муутай байх хэвээр юм тийм энэ дээрээс санал нэлдэх юм аа залгамчлаа гэхээр нэг амтны авчраал тэгээ дөрөв өөрсөндөө айлхын айлх амтны хөвгт авчраал зовоогоо нөгөөдөл нь шал сонирхолгүй тийм юу гэж яг айлхын юм уу эсвэл тийм ба гарч ирлээ ирлээ их тоо сонирхолгүй үсттэй нисванс хоёр гэх хамтлаг гараад ирвэл шал хэрэггүй шүү дээ нёгийг яа гэж ачаа тий а миний бодлоор болохоор ёо залхам чалаа юм уу хоч үед нөлөөлөх асуудал чухал тэр нь яаж илэрхийлэх вэ гэхээр бидний одоо энэ CD нь тий одоо энэ хамтлагуудын гаргаж байгаа CD өөрөө бол өв болоод үлдэн шүү дээ а тэрий чин дараа одоо төнгөж турж байгаа хөвгөт ч юм сонсоод оо ахнар бол энэ дээр эн тал нь их гой таалагддаг сонсч болно шүү дээ. Тэгс нэг энд яг иймэрхүү стилийн дуу хийх юмс ч юм уу эн талын сонсын тэр нь гой сонсын тэр тал нь жоохон мяа. Гэ бидрийг хараад сайн нэг аваад муугийн орхио тий өөртөө тэн дээр хөвжүүлээд өөртөө өөртөө ингэ төрүүлж гаргах нь л
залхам чаллаар одоо гэж хэлдэг. Түүнсш би одоо нэг энэ бол манай залхам чаллаа гээл тэнцээ байсгий гээл дэлгүр гүйлгээл тамхинд гүйлгээл байсгий гээл ундаанд гүйлгээд байвал шалтгахгүй юм л шүү дээ. Би болохоор яг дараа үед яаж нөлөөлөх вэ гэдэг л байх хэрэгтэй гэж. Тим учраас бид нар өнөөдөр айгүй сайн мундаглал юм хэрэгтэй гэж бодож шүү дээ. Одоо гранж гэх юм уу те? Тийм манайч одоо ингэж байгаа анги. Пост гранж, пост панк, альтернатив метал гэсэн гурван стилээр тоглоддог гэж байна. За одоо энэ стилүүд тухайлбал энэ стилүүдийг Нисванисийн манераар гэдэг ч юм уу, Нисванисийн одоо тэр нэг үнэт зүйлийг ингээд цаашаа авч өргөжлүүлж байгаа тийм өөр шин залуу хамтлагууд байна уу? Гарч ирж байна уу? Одоо өөрөө сая ярьлаа шүү дээ. Залуучуудад яаж нөлөөлөх вэ гэж. Нөлөөлөл хэрэг байна. Гэхдээ яг хөө төгс тийм нөлөөлөл юм байна. Зүгээр одоо ингээд Fire Lemons гэдэг яг манай дараа гарчсан дуунаар болохоор ярьдаг л да. Царай хараад гэдэг юм уу? Танаахыг харж байгаа л гоё тоглолт хамтлаг болчихсон санагдал. Тэгээ бид нар болцсон шүү дээ гэж ярьдээ шүү дээ. Тэгээ үнэн гээсэд гэж байгаа ба бодлоо царай хараад гэж байгаа юм. Би яаж үтгэд. Тэгээ яг хөө энэ бас нэг жоохон хөрхт нөлөөлөл байлгүй дээ гэж боддөө шүү дээ жишээ. Тэгээ яг ихтэй би одоо ямар би тэнд нөлөөлсөн ингээл ингээд яваад байлтын шүү дээ. Энэ цаг хугацаа л харуулна шүү дээ. За одоо пост панк, пост гранж гэх тийм тийм одоо хев маягаар тийм стилээр одоо дуулж гарч ирж байгаа шинэ залуу хамтлагууд байна уу? Яг стилээр байгаа байгаа. Ер нь бол байдгийг. Зүгээр хизээ нэг мундаг болоо гарч ирэх юм байна. Одоо ч зөвөр орц сонгил болгонд л хамтлагууд байгаа шүү дээ. Дээр үед нэг boy band камертон сүнсийг гарч ирэхэд boy band бас их ихсэн. Харсаар нэг гарч ирэх нөгөө rap хамтлагууд, бүжгийн хамтлагууд ихсэн шүү дээ. Тэнтэй адилхан одоо энэ амт хөвч нь бас буцаа сэргэж байгаа. Тэгээ одоо удамжаарсан эрэгтэй эмэгтэй гуул гитар өрөөл залуучууд хөвгтүүд ингээл явж байгаа. Аюу гоё ууц дээ. Тэгээ эдгээр ч бас хөөх юм бас нэг цаана нэг нууц юм хийгээл яваад байгаа шүү дээ. Хизээ гарч ирэх бот авах юм байгаа тий. Айгаал явж байгаа шүү дээ. За яванда одоо ингээд одоо нэг тийм ширүү үе дээр байна шүү дээ. Одоо ингээд нэг ер гэр амтагдаад тий. Яавал чи яавал нэг ширүү үе дээр байгаа. Тэгээд дээр амтагдаад. Дээр амтагдаад байгаа шүү дээ. За ер нь бол за би одоо за энэ жил ийм тоглолтууд хийх гэдгээсээ гадна яг одоо ингээд нэг дуу төрөхгүй л ингээд явж байгаа тохиолдол байж болно да. Байна. Би одоо ерөнхийдөө дараагийн альбом төлөвлөсөн ингээл бодоол явж байгаа. Тэгээ нэг өдрөл сэтгэл өдрөл өвчтөн. Тий. Юу тий сэтгэл өдрөл өвчтөн ингээл тий концепт маягийн альбом. Тэнд дотор ч одоо очиг бодлын синдром нэг дуу гарна. Агуу ихийн дэмэрэл гэдэг нэг дуу бас бэлэн болж байгаа. Тэгээ зочгийн баллаа харамц зэнтриг ял ингээл эхний дуунууд маань ер нь бол бараг л бэлэн болсон байна л да. Одоо зөвхөн хамтлагтайгаар ажиллах л бас тэгэл өдрийн ханд нэглэлэл хамтдаа сууж байгаа нэг нүчгэн нүлээл тэгэл бичлэгт орвол тэгээ дааж мөнгө нь алтал тэгээ сэдэв явсан л та бас студид хэдэн жил хэвтэх юм байна болж ивэл удаан хэвтүүлэхгүй чадвал энэ жилдээ 20 жилгээд 2 сэдэв гаргачихвал бас сайхан л энэ жилийн ажлуудаас цаашаа нэг тийм томоожиж зөөлрөх юм шиг юм түрүү ярьлаа тэгсэн тэгэл засрыг засан тийм засан гэж томооч Тэр засралыг ер нь хүмүүс ямар байдлаар сонсох юм бэ? Засрал яг уу зүгээр яг би цаашаага бас нэг сайхан нэг тийм намблаг хөгжим тоглоё л гэж бодож байгаа шүү дээ. Гэхдээ нэг хөрхөн өөртөө таарсан философи та тий. За лаг финклайд энэ шиг лаг гэдэг юм өгөхөө зүгээр өөртөө таарсан финклайдлык тий. Тийм намхан амдрал ярьсан тий. Хөрхөө утсаарснаа яриад явдаг. Тийм намблаг болё гэдэг байгаа шүү дээ. Нэг ширүүсэл засрыг гэж ингэж бодож байгаа. За ингээд бидний ярилцлагын цаг маань дууслаа. Тэгээд та бүхний 20 жилийн ман арга хэмжээ Нис фестивалийн тоглолтын ажилд амжилт хүсье. Зорм хөтэлд амжилт хүсье. За баярлалаа бас ингээд найздаа яв сайхан нэвтрүүлэн төрсөнд баярлалаа. Найзынхаа уран бүтээлд бас улам их амжилт хүсээрэй ёо. За